Өдрийн мэнд төргөө ирэх үзэгчтэй. За та бүхэнд өдрийнхаа зочдыг танилцуулахад бэлэн болж байна. Өнөөдрийн ярианд хүрэлцэн ирсэн эрхэм зочид эрдэм шинжилгээний ажилтнуудыг та бүхэнд танилцуулъя. Монгол Улсын их сургуулийн багш Мөнх Жавхлан, за шинжилгээ ухааны технологийн их сургуулийн багш Бат Сэрэн, шинжилгээ ухааны технологийн багш Наранбаатар, за мөн философийн хүрээлэнгийн эрдэмт нарийн бичгийн дарга Хатан Болнор хүрэлцэн ирсэн байна. Өдрийн мэнд төргөө. За философийн олимпиад зохион байгуулагдаад нэлээд хэдэн жилийн нүрийг үзэж байна. Энэ жилийн одоо оюутнуудын дунд зохион байгуулагдаж байгаа философийн олимпиад ямар нэртэй, ямар агуулгатай, ямар ач холбогдлыг одоо төлөвлөсөн зохион байгуулагдахаар товыг зарласан байна. За философийн олимпиад зохион байгуулагдаад одоо 9 дахь жилийнхээ нүрийг үзэж байна. За энэ философийн олимпиадыг зохион байгуулахад бол Монголын Amnesty International олон улсын хүний эрхийн байгууллага, Монгол Улсын их сургуулийн философи шашин судлалын тэнхим, философийн хүрээлэн, шинжилгээ ухааны технологийн их сургууль ингэ дөрвөн байгууллага хамтарч зохион байгуулдаг. Жил болгон бид нар ингэ зохион байгуулад одоо Монгол Улсын хэмжээнд одоо их дээд сургуульд философи хичээл орж байгаа оюутнуудад хамруулахыг зорддог. Тэгээд энэ жилийн одоо олимпиад маань цахим эрхчлөлөө гэсэн сэдвийн хүрээнд зохион байгуулагдаж байна. Одоо жил бүрийн хавар зохион байгуулагддаг байсан бол энэ жил одоо энэ намар буюу одоо энэ өвөл буюу 12 сарын 6-нд бид зохион байгуулахар болчихно. За сэдв нь ямар байх вэ? Одоо илүү орчин үеийн хандлагатай тийм үү? Өнөөдөр бас философиг илүү амьдралтай ойртуулсан сэдвүүд байвал бас зөвхөн одоо эрдэм шинжилгээний ажилтнууд, оюутнууд төдийг бас нийгэмд ач холбогдлыг нь бас өгж байгаа болов гэж бодож байна. Тэгэлгүй яг нь ер нь бол одоо бидний өдөр тутмын амьдралын хэм маягийг интернет орчин, цахим байдал ер нь өнгөлж ин шүү дээ. Тийм учраас бид нар философи хүний эрхийн олимпиад ер нь өөрөө их практик сэдв байгаа. Тэгээ тийм учраас энэ жил бүр илүү одоо гэдгийг цаг үе мэдэрсэн ийм сэдвийг буюу тэр цахим эрхчлөө гэдэг нь сонгож авч чадаад байгаа юм. Тэгээд бид нар бол энийг нэлээд байгууллагуудаар хамтарч шийдэж энэ одоо сэдвийг л гаргаж ирсэн. Оюутан залуучууд маань ч гэсэн яг энэ сэдв рүү хүний эрхийн асуудлыг философитой уялдуулж холбож орж ирэхдээ бол их ойр байх болов гэсэн ингэж бодож байгаа. За ямар байгууллагууд оролцож байна? Эрдэм шинжилгээний ямар байгууллагууд одоо энд анхаарлаа хандуулж бас одоо хүчээ зарцуулан ажиллаж байна? Дээр дурдсан дөрвөн байгууллага бол ер нь сүүлийн одоо 4 жил их нягт холбоотой ажиллаж байгаа. Яг уу хамарж байгаа сургуулийн хувьд бол одоо манай Улаанбаатар хотод ялангуяа одоо философи үзэж байгаа. Философи үзэж байгаа одоо улсын их дээд сургуулиуд, хувийн одоо хвшлийн их дээд сургуулиуд бол бас оролцож байгаа. Жилээс жилд бол тооны хувьд бол нэмэгдэж байна л да. Ер нь философийн олимпиад зохион байгуулахын гол ач холбогдлыг нь бидэнд тодорхойлж ярьж өгөөч. За философи энэ олимпиад зохион байгуулснараа угаасаа бид нар энэ бидний авч байгаа сэдв болтоор хүний эрхийн сэдв байдаг. Хүний эрхийн сэдв өөрөө бол тэр үндсэн эдийн засаг, нийгэм, философийн томоохон онол концепцууд дээр бол тулгуурлаж хэрхэн яаж онолыг одоо хэрэглээ болгож оюутнуудад хүргэх вэ гэдэг дээр бол холбох юм үүргийг бол манай философийн олимпиад бол гүйцэтгэж байгаа гэж би бол хавьдаа боддог. За энэ утгаараа өнөөдрийн гол одоо энэ 9-р зохиогдож байгаа 9 дахь удаага зохион байгуулж байгаа захим эрхчлөө гэдэг энэ сэдв бол хамгийн хэрэглээний сэдв болж хуурсан апплайд буюу тийм ээ. Оюутнууд бол өнөөдөр захим ертөнцид бол маш их цагийг бол өнгөрүүлж байна. Тэнцэнээс бас мэдлэг мэдээлэл бол нэлээд бол дөрвтойгоор бол базааж байгаа гэж би боддог. Гэхдээ бас зөвхөн мэдлэгийг авахаас гадна бас тэн дээр бол захим эрхийн тухайн асуудлууд их хөндөгддөг. За тэгэхээр яаж бид нэр эрхээ эдлэх юм бэ? Ямар эрх байх ёстой юм? Тэгээд дээрэс нь тэрнийг бас эрхийнхээ хажуугаар үүрэг хариуцлага гэдэг ойлголтуудыг бол бас оюутнуудад бас болгож өгөх шаардлага бол 109-аар тулгамдж байна. За энэ утгаараа бол би захим эрх гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэдгийг нэг тодорхойлох гэдэг үзье. Захим эрхийн талаар тодорхойлолт бол яг тогтсон тодорхойлолт бол бас тийм их байдаггүй. Гэхдээ ерөнхийдөө тодорхойлбол захим эрх гэдэг бол хувь хүн захим ертөнцид буюу захим мэдээлэлд бол нэвтрэх, ашиглах, тэгээд дээрэс нь бол зохиох, хэвлэн нийтлэх, тэгээд үзэл бодлоо бол чөлөөтэй илэрхийлэх боломж олгож тэр одоо хүний эрхийг л ер нь захим эрх гэж хэлэх юм.
Тэгэхээр захим эрх бол маш олон эрхийг хүний суур эрхүүдийг бол үндсэндээ хүндчидэг. Тэр утгаараа л нэг талаасаа эрх гээл яриад байдаг. Гэтэл өнөөдөр яг хэрэглээ бодлохоор бол тэр оюутнууд эрх гэдэг талаас нь ойлгоод байдаг боловч тэрний чинь цаана маш том үүрэг байждаг, хариуцлага байдаг гэдэг дээр жоохон учир дутагдaltaй санагддаг манай залуучуудад. Тийм учраас энийг илүү онлын үед ямар үндэслэлтэй яагаад бид нар эрхээ эдлээд бас хажууд нь үүрэг хариуцлага үүрэх ёстой юм бэ, хүлээх ёстой юм бэ гэдгийг л оюутан залуучуудад үгээрээ дамжууд бол хүргэхийг хамгийн гол нь ирмэлцэж байгаа үсэж байгаа. Ааха. Тэгэхээр хүний эрх гэдээ ярихаар зүгээр л одоо өөрсдийнхээ боломжууд их тийм үү? Өөрт байгаа давуу талуудыг л олж хараад байдаг тийм үү? Яг англи дээр болохоор human right тийм үү? Одоо зөв эрх тийм үү? Зөв эрхчлөө гэж ойлгогдохыг бас орхигдуулцдаг юм болов уу гэж бодоод байна л да. Энэ тал дээр бас олимпиадын ач холбогдлыг та бүхэн чиглүүлж байгаа бол. Ер нь бол хүний эрх философи хоёр яаж өөрөө хоорондоо уялдаж юун дээр огтлцож байна гэдэг нь л чухал. Одоо бид нэр тэр талаас өнцгөөс нь бас харах нь зүгээр юм шиг санагдаад байна л да. Тэгэхээр ер нь бол философи гэдэг бол өөрөө сэтгэлгээ гэдэг нь өөрөө хүний сэтгэлгээ хүн өөрөө зөв байж гэмээр тэр нөгөө эрхийнхээ асуудлыг зөв одоо хангаж чадна. Дээрэс нь үүргээ яаж биелэх үү гэдэг асуудлыг тодорхойлж энэ өөрөө уулзуур дээр очиж. Тэгэхээр ер нь бол олимпиадын хувьд бол хүний эрх философи хүний эрхийн уулзуур гэсэн нь ерөнхий үндсэн одоо язгуур агуулгаар нь үзчихэд бид нар тэрийг тодорхой сэдвүүдээр ингээ наривчлаад явж. Тэгээ хүний эрх философи хоёрын өөрөө уулзуур нь зөв хүн байх хэвээр. Зөв хүн байна гэдэг маань өөрөө одоо аливаа юмд одоо юу гэдэг аливаа юмд одоо үндэслэлтэй, тулгууртай өөрийнхөө үүрэг хариуцлагыг мэддэг. Хариуцлага алдсан бол тэрэн дээр яаж өөрөө тэр одоо хариуцлага яаж одоо юу гэдэг сахин биелүүлэх ёстой. Үүргээ хэрхэн одоо биелүүлэх ёстой гэдэг нь эцсийн дүндээ хүн өөрөө сэтгэлгээнийхээ тэр зөв голдрлоор явах ёстой нэг уулзуур болж байгаа юм л да. Тийм учраас хүний эрх философи өөрөө нэг юмны хоёр тал гэж ойлгож байна. Нэг талаасаа сэтгэлгээгээ гаргах ёстой, нөгөө талаасаа би нийгэмд өөрөө ямар үүрэг гүйцэтгэж байгаа гэдгийг хослуулж гэмээр. Тэр нарийн утгыг л бид нар захим эрх ертөнц гэдэг тал руугаар жоохон практик тал руу нь оруулж ирж байгаа. Тэрнийхээ үр дүнээр оюутнууд буюу одоо философик сонирхон одоо судалдаг оюутнууд маань ер нь бид нэр энүүгийн нийгэмд ямар төвшөнд яваад байгаа философи юу аль талаас нь бид нар харах. Хүний эрхийнхээ асуудлыг бид нар аль талаас нь харах хэрэгтэй. Би өөрөө зөв хүн байж чадж байна үгүй. Эргээд би нийгэмд ямар хүн болж төлөвшөж байна гэдэг асуудлыг гарч. Тэгэхээр оюутнууд гэдэг нь ихтэй сургууль төгсөж байгаа оюутнууд өөрөө зөв хүн болоод төлөвшөх хэрэгтэй. Тэр төлөвшсөн хүн чинь нийгэмд хүлээх үүрэг хариуцлагаараа жигд цаашаа ухамсартайгаар явах хэрэгтэй. Тэгээ энийг л одоо ихтэй сургуулийн одоо багш нар маань бид нар энийг л нэг оюутнууд зөв голдралтай зөв одоо үзэл хандлагатай болоосаа гэдэг үднэслийн олимпиадыг бид нар ингээ наривчлал явуулаад байгаа хэлбэр байгаа юм л да. Захим эрхчлөөнд хяналт байх ёстой юу? За захим эрхчлөө гэхэлэр бид нар бол манай сая багш нар ярьлаа. Ер нь эрхчлөө гэдэг бол тодорхой утгаараа бас хязгаарлагдмал байх хэрэгтэй. Тэгэхээр яг хөөхлөр энийг бол одоо зарим оролцоо орнуудад ингээд хуульчлаад тухайн одоо захим орчинд хэрэгдэж байгаа үг хэллэг ч юм уу эсвэл одоо хүний нэр төр таалдах ч юм уу тийм маягаар одоо хуульч гэж өгсөн байдаг. За тэгвэл мэдээж хүн гэдэг бол одоо үндсэн суурь эрх болоо гэж үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үзэл бодлоо бусдтай хуваалцах, за мөн одоо тодорхой үзэл бодлороо эвлэлд нэгдэх ийм одоо суурь эрхтэй байдаг. Тэр мэдээж энэ эрхийг бол одоо захим орчин одоо энэ захим хэрэгслүүд бол маш одоо сайн хангаж бидний эрхчлөө гэсэн тэрээр нэлээд нээлттэй одоо болж байгаа. За ийм эрэг тал байгаа боловч бас одоо сөрөг тал байна. Мэдээж одоо захим орчноор дамжуулан хүний нэр төр, хүний одоо тэр эрхэм чанар руу халдах, хүнийг одоо гутаанд оромжлох ч юм уу. За мөн одоо бас зарим тохиолдолд одоо хүч хэрэглэхийг одоо урайлан дуудах. За залуучууд одоо тэр үзэл санааны хувьд арай төлөвшөж амжаагүй байгаа одоо өсвөр үеийнхнийг одоо тэр үйл ажиллагаанд төрхрөн дуудах ч юм уу. За тийм аягаар одоо нэг талаараа хүний эрхийг одоо хангаж байгаа боловч нөгөө талаараа бас хүний эрхэнд одоо халдах, хүний эрх чөлөөнд одоо занал хийлэх тийм маягаар бас энэ бас эрх чөлөөг сүүлийн үед зарим талаар бас ойлгох байдаг. Тэгэхээр энэ манай олимпиад бол ерөөсөө энэ хүний нийгэм гэдэг бол хүний эрх чөлөөг л улам одоо нээлттэй, хүний эрх чөлөөг улам хангах ийм маягаар одоо хүмүүнлэг чиглэл рүүгээ явах. Тэгэхээр энэ одоо тэр үнэт зүйлс одоо хүн чанарыг улам одоо нээлттэй байлгах энэ үнэт зүйлсийг хангахын тулд одоо захим орчин яаж нөлөөлж байгаа вэ гэдэг талаараа энэ манай олимпиад маань өөрөө дотроо энэ мэтгэлцээ явуулах замаар
энэ оюутнуудад тийм ойлголтыг төрүүлэх гол зорилготой байгаа юм аа. Тэгэхээр одоо яг үгээр ерөөсөө захим орчин гэдэг бол биднэрт зөв хэрэглэхгүй юм бол одоо нөгөө одоо бас сөрөг ийм зүйл бас гарч болох юм аа тий. Тэгээд тэр бүхнээс бид нар одоо энэ оюутнуудад одоо ойлголтыг төрүүлэх тий мэтгэлцээний зарчмаар энэ ойлголтыг төрүүлэх гол зорилго бол бас манай олимпиадад оршиж байгаа юм аа. Олимпиадаас гарсан одоо дүгнэлтүүд тийм үү тодорхой одоо байгууллагуудад очиж бас үр дүнд хүрэхэд ямар алхмуудыг хийгддэг вэ? Ер нь ЮНЕСКО-гоос энэ философи хичээл бол хүний эрхийг түгээн дэлгэрүүлэх хамгийн тохиромжтой хичээл гэж одоо нарсан байдаг юм л та. Тэгээ тэр үүднээсээ ер нь оюутан залуучуудад одоо хүн болж төлөвшөх, ер нь одоо хүн гэж одоо хэм байх вэ? Хүний эрх гэж юу байх вэ? Нийгэмдээ ямар одоо хүн болж одоо хонь нэмрээ оруулах уу гэдэг талаас нь бол хөгжүүлэхийн тулд одоо философи хүний эрхийн асуудлыг зайлшгүй ингэж харьцуулж үзэх, тэрэн дээр эргцүүлэл хийх, чөлөөтэй сэтгэх, тэрийг илэрхийлэх юм чадваруудыг нь одоо суулгах зорилттойгоор энэ хичээл энэ олимпиадыг бол одоо бид нар санал болгосон анханасаа зорилго маань. Тэгээ энд маань одоо анх эхлээлд Монгол Улсын их сургууль дээр хичээл үзэж байгаа тухайн хичээлийг үзэж байгаа нэг ойролцоогоор нэг 40 төгтөл оролцдог байсан л та. Тэгэд энэ маань одоо улам бүр өргөжөөд жил ирэх тусам одоо өнгөрсөн удаад л ихэд 12 сургууль нийтдээ оролцсон байгаа. Тэгэхээр оролцох хүүхдүүдийн тоо болон сургуулиудын тоо нэмэгдэж байгаа. Эргээд бид нар үйл ажиллагаагаа явуулсны дараа оюутан залуучуудад болон мөн зохион байгуулагч нарын зүгээс үнэлгээ хийхэд залуучууд бол ямар ч байсан нэгдүгürt бол философиг их сонирхдаг болсон байна. Нийгэмдээ их шүүмжлэлтэй, эргцүүлэлтэй ханддаг болсон байна. Үзэл бодлоо илэрхийлэхдээ зөв зэгцтэй илэрхийлэх, эргээд бол зөв сэтгэх ийм арга зүйдэх суралцж байгаа хандлага бол их ажиглагдж байгаа. Эргээд бол яг үхээр дан ганц философийн одоо олимпиадаар биш олон одоо тэмцээн уралдаанаар философийн мэдлэгийг ингэж илэрхийлэх, өөрсдөө илэрхийлэх ийм сонирхолтой болсон харагдаж байгаа. Тэгэхээр бид юу гэж үнэлж байгаа вэ гэхээр зэрэг ер нь энэ философи олимпиадыг зохион байгуулах нь нийгэмдээ оюутан залууст асар их хүртээмжтэй философи бол зүгээр нэг тийм бяцлаглалын төдий үлддэг биш. Энэ бол илүү хэрэглээний шинжтэй болж байна. Ер нь бол нийгэм бас зөв бүрэлдэхүүн төлөвшөхөд энэ мэдлэгийн хэрэгцээ зайлшгүй хэрэгцээтэй байгааг харуулж байгаа юм л да. Хэрэгцээ зөв мэдлэг тийм үү. Ном тохимол гардггүй одоо өмнөх олимпиадуудаас одоо гарч ирсэн үр дүнгуудыг бас бидэнд хэлж өгөөч. За энэ дээр одоогоор бид нар бол яг ном тохимол гаргасан юм аа л хамгийн гол нь энэ олимпиадаараа дамжуулаад оюутнуудын одоо сэтгэхүйд бас нэг өөрчлөлтийг өгье тийм ээ. Ер нь онлын мэдлэг гэдэг зүйлийг бас хэрэглээ болгож ашиглах бүрэн үндэслэлтэй байна гэдгийг нийтэд одоо түгээн дэлгэрүүлэх тийм л зорилготойгоор явсан. Гэхдээ бидний нэг цааш тавьж байгаа нэг үндсэн зорилго бол энэ олимпиадын материалуудаараа дамжуулаад энийг нийтэд бүр түгээн дэлгэрүүлэх сошиал ертөнцүүдээр одоо сувгуудаар дамжуулаад телевиз, мэдээллийн бусад интернет болон мэдээллийн сувгуудаар дамжуулаад олимпиадынхаа үйл ажиллагааг ер нь бол нийтэд хүргэчихье. Тэгээд тех тусам улам илүү оюутнууд сонирхох бах бас мөн тэндээс бас яг тэр олимпиадын талаарх явагдаж байгаа асуудлууд дээрс мэдлэг олж авах хоригдлол боломжтой болоо гэж бодож байна нэгдүгээр. Тэгээ тийм зорилгыг бол тавьсан байгаа. Хоёрдугаарт нь бол бас кейс гарын авлага материалыг бол бас эмхтгэж гаргажээ. Тийм учраас бид нар өмнө нь бол энэ өмнөх зохион байгуулагдсан 8 удаагийнхаа олимпиад бол зөвхөн хүний эрх гэсэн утга дээр яриад исэн. Тэгэхээр их өргөн хүрээнд ярьж исэн. Гэтэл энэ жилээс бол нэлээд онцлогтой зүйл гэвэл яг нэг чиглэлийг жил болгон аваад хэрэгцээтэй байгаа тийм ээ шаардлагатай сэдвүүдийг хамруулж аваад тэгээд зохион цаашдаа бол жил болгон бас хүний эрх гэхдээ дотроо бол өөр жижигхэн тусгаалсан сэдвтэй явахаар ингэж одоо ярьж тохиролцсон байна. Тэгээд энэ жилээс ахуулаад хүний эрх философи хүний эрхийн уулзуур захим эрхчлөө гэдэг нэрээр явж байна. Дараа жил магадгүй бас арай өөр хүний эрхийн одоо бас сэдв ямар ажиллагаа тийм ээ шилжиж төлөвлөгөө гэдэг юм миграц гэдэг юм эсвэл одоо биоэтикийн асуудал гэдэг юм уу тийм орчин үеийн биднэрт мэдих одоо судлах шаардлагатай байгаа тийм сэдвүүд рүү бид нар бол жил болгон зохион байгуулахаар ингэж бодол тийм л бодолтой зорилготойгоор бол
ярьж байна. Тэгэхээр философи сонирхдаг одоо жирийн хүмүүс эсвэл одоо философийн мэрэгжлийг сонгох гэж байгаа сурагчид одоо энэ олимпиадыг очиж үзэх, тэнд одоо уралдаж байгаа санаануудыг сонсох, магадгүй одоо бас чөлөөтэй оролцох тийм бололцоо байд юм болов. Тэгээ энд бол үзэж сонирхохын хувьд бол бүгдэд нээлттэй. Ер нь бол бид хүмүүсийг үзээсэй гэж их хүсэж байгаа. Оролцож байгаа хүүхдүүдийн хувьд болохоор бид нар бол яг философи одоо хичээлийг сонгоод үзэж байгаа. Хүүхдүүдийн дунд бол бас бол заарладаг. Ер нь бол жил хүүхдүүд дахиж оролцох хүсэлтэй бол байдгийг. Манай олимпиадын нэг онцлог нь болохоор зэрэг ер нь бол хүмүүс чинь ингээл хичээл болгоноор янз бүрийн олимпиадад зохион байгуулагдаж байгаа тэгшүнжилтэд хандж байгаа хандлага бол нийгэмд бол бий л дээ. Гэхдээ бол би философиг би бүхэн юу гэж үзэж байгаа вэ гэхээр зэрэг энэ бол ер нь энэ мэдлэгийг түгээх бас их өрмөц хэрэгсэл гэж үзэж байгаа. Яагаад гэхээр зэрэг ер нь дэлхийд даяарч гисэн энэ философи олимпиадыг олон улсын олимпиад хүртэл зохион байгуулагддаг юм байна. Тэгээд оюутан залуучууд одоо философийн түүхийн мэдлэгээс гадна онлын мэдлэгийг практикт хэрхэн ашиглах вэ гэх мэтлэнгийн олон асуудлаар өөр хоорондоо мэтгэлцэж, ярилцаж, ийм шийдэл гаргаж байдаг ийм онцлогтой юм байна. Тийм учраас энэ бол бүх хүмүүст бол нээлттэй. Тэгээд ялангуяа бид нар бол бусад сургуулиудыг өмнө нь орж байгаагүй сургуулиудыг ч гэсэн одоо бидэнтэй ирж энэ уралдаан тэмцээнд манай ороосоо тий оюутнуудаа урайлаасаа гэж их бодож байгаа. Гэхдээ энэ дээр бас тийм ээ. Тэр хүний эрх гэхлээр яалтчгүй хууль эрх зүйн одоо байгууллагуудтай холбогдоо явчихсан л да. Тэгэхээр та бүхний гаргаж байгаа энэ эрдэм шинжилгээ судалгааны энэ ажлууд нь магадгүй тухайн салбарын үйл ажиллагааг бас төгөлдржүүлэхэд хувь нэмэр болох тийм судалгааны их үүсвэр байж болох уу? Ер нь бол ер нь бол эрдэм шинжилгээний байгууллага судалгаа, эрдэм шинжилгээний ажилтнуудын нийгмийн өмнө хүлээс үүрэг гэж байна. Тэр бол нийгмийг соёнгийн өрөөлөх, нийгмийн ухамсарыг дээшлүүлэхэд эрдэмтэн, багш нар, судлаачид бүх хүний л үүрэг байх хэрэгтэй. Тэгэхээр хүний эрх гэдэг талаас бид нар ер нь яагаад хүний эрх гэхээр дандаа хуулийн талаас нь авч үздэг вэ гэдэг. Ер нь тэгж л ирсэн л дээ хүний эрх. Гэтэл ер нь бол философи олимпиадын гол онцлог нь хүний эрх бол дан ганц хуулийн асуудал биш шүү дээ. Ерөөсөл чиний өөрөө чинь одоо амьдрал энэ хүн одоо дэлхийд төрснөөсөө хойш чи өөрөө ямар үүрэгтэй, ямар хариуцлага хүлээх ёстой, бусдад чи ямар өвлөр дүүрээр л үзүүлэх ёстой, бусдад чи хэрхэн хүндлэх ёстой гэдэг талаасаа бол энгийн одоо ухамсарын түвшнөөсөө эхлээд аваа явах энэ зарчмыг болж байгаа. Тэгээ мэдээж энэ удаагийн олимпиад маань сая манай багш нар бас хэллээ тодорхой нарийн зүйлүүдийг. Ер нь цаашид бид нар яах ёстой вэ гэвэл энэ философи гэдгийг бол нэгдсэн үндэстний ЮНЕСКО-гоос жил бүрийн 11 дугаар сарын сүүлийн 7 хоногт бол дэлхийн философи өдөр гэж бол тэмдэглэдэг байна. Тэр дэлхийн философи өдөр нь бол жил бүр тодорхой одоо тогтсон одоо сэдвтэй бол явдаг. Тэгэхээр энэ удаагийн манай олимпиад маань ч мөн бас энэ 11 дугаар сарын сүүлээр болох энэ олимпиадтай одоо юуны дэлхийн философи өдөртөө бас уялдуулах бас болж байгаа нэг ус онцлог байна. Тэгэхээр ер нь бол яагаад ЮНЕСКОд философийн өдөр гэд гаргаад ирсэн бэ гэдэг нь ерөөсөө бид нэр цаашид хүнийг тэр зөв байх тэр сэтгэлгээний тэр хурдыг, сэтгэлгээний тэр өөрчлөлтийг өнөөгийн цаг үеийн нийгэмтэй яаж хослуулах ёстой вэ гэдэг талаас нь л холбогч байгаагийн нэг гол хэрэгсэл болж байгаа. Тийм учраас ер нь олимпиад маань эзэмсэн судлаачид ер нь философийн чиглэлээр сонирхож байгаа судалгаа хийдэг судлаачид болоод эзэм шинжилгээний ажил өсвөр үеийнхэндээ л бид нэр чи өөрөө ямар сэтгэлгээтэй хүн байх ёстой бэ? Тэргээр дамжуулаад бид нэ цаашд ер нь ямар нийгмийн бүтээгч байгаад миний оролцоо юу вэ гэдэг дээр л голчлох ёстой нэг хэлбэр болж байна. Тэгэхээр магадгүй одоо энэ давуу хийгээд сул талуудыг ингээд шинжилээд гаргаад ирэх юм байна шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ дээр одоо нийгмийн хөгжлийг урагшлуулах одоо боловсролын чанарыг дээшлүүлэх юм гэх мэтчлэн одоо эерэг талуудыг бас нэлээд тодтож гаргаж ирж нийгмийн хөгжлийг бас урагшлуулах тийм одоо санамж бичгүүд одоо энэ философчдоос философийн судлагтгууны бас гарч ирдэг болвол надад их тэр бичиг нь одоо илгээгддэг тодорхой одоо үр дүнд хүрдэг байвал нийгмийнхаа ач холбогдлыг одоо тодорхойлох юм шиг санагдах юм. Ер нь бол санал зөвлөмжүүд бол гардаг л да. Тэр ер нь бид нар энэ 9 дахь удаагийн олимпиад зохион байгуулахаас өмнө бас бид нар бас хамтарч байгууллагууд бас ярилцж бид нар бас нэлээд ярилцаад зарим нэг зүйлүүдээр тогтож байгаа. Ер нь бол юу вэ гэхээр
яагаад энэ удаагийн цахим ертөнц гэдгийг авсан өөрөө бас өмнөх олимпиадаас бас биднэрт ирж байгаа зөвлөмж буюу бас өгөгдөл болж байгаа тийм ээ. Яг л өнгөрсөн хавар зохиогдсон философи хүний эрхийг уулзалтаа ерөнхий нэрээр бид нэр олимпиадад зохиосон. Гэтэл тухайн одоо олимпиадаар гарчсан ихэнх кейсүүд мөн нөгөө оюутнууд маань тэр нөгөө нийгмийн эргэлт хэрэгцээнд дээр тулгуурлаад илүү цахим ертөнц, цахим эрх чөлөө гэдэг юм ерөөсөй байхгүй. Тэр учраас бид нар юу яг ямар нийгэмд амьдраад байгаа. Бид нарын эрхийн юугаар хязгаарлаад байгаа. Бид нэр интернетээс ч юм уу онлайн одоо сошиал медиагаар дамжуулж авч тэр мэдээлэл маань бид нар өөрөө хэн нэгэн хүнд одоо эерэг өгөгдөл өгөөд байна. Эсвэл сөргөөр нөлөөлөд байна гэдэг талыг биднэрт одоо зөвлөмж болгож өгсөн учраас тэрийг нь бид нар одоо энэ удаагийнхтаар илүү наривчлаад тэр зөвлөмжлөөр тулгуурлал. Ер нь цааш бас одоо 12 сарын 6-нд болох тэр олимпиад дээр бас ямар одоо дүр зураг биднээс талах харагдсан биднээс дараагийн кейсүүд дээр гарч. Тэгэхээр сая Батцан багш бас хэллээ бид нар ингээд цааш тань кейсүүдийг цуглаа одоо сошиал ТV одоо нэвтрүүлэгч юм ингээд хийх юм сонирч одоо бодож байна л да. Тэр нь бол магадгүй бид нар одоо энэ олимпиадуудаас нийгэмд одоо тэр өгж байгаа юу маань болж зөвлөмж бас болох хэрэгтэй юм бол. Залуу үе маань ирээдүйн буюу өнөөгийн нийгэмд ямар одоо үнэлт өгөөд та тэд нар үзэл бодлоо хэрхэн илэрхийлэхэд одоо энэ олимпиад маань нэг одоо халхам л болж байгаа юм л та. Тэгэхээр энэ бол ингээд цаашдаа өгдлүүд маань өгдөө санал зөвлөмж бол яваад байна гэж бодож байгаа. Тэгээд дээрэс нь угаасаа хамтрагч байгууллагуудын хувьд бол ер нь бид нар цаашдын одоо философи олимпиад дээр ямар кейсүүдээр арах уу гэдэг ингээд нэгдсэн маягаар бас бид нар харилцсан ойлголцлын юм санамжууд бас хийх бас болцоотой юм болов гэж одоо энэ кейсүүдээр тулгуурлал яригдчих. Надад тэ сонирхолтой одоо зөвхөн одоо сонирхогчийн үднээс л харахад цахим гадуурхал гэж юг хэлээд байна гэж би бас бодож л байна л да. Хүн интернет рүү орох хэрэгтэй, ухаалаг утастай, таблет, компьютертэй байж цахим гадуурхалд өртөн гэж ер нь яг юг хэлээд байна гэсэн бас нэг сонирхолтой сэдв гарч ирж байна л да. За захим ертөнц бол мэдээж бидрét маш их боломж одоо хэрэгчлөө тий олгож байгаа. За ер нь бол философийн одоо бас хичээлийн агуулга маань одоо бидэрт ерөөсөө хүн өөрийгөө тань мэдэх, хүний эрх чөлөөг дээдлэх, за хүний эрхийг ерөөхдөө ямар хүрээнд хэрэгжиж байгаа вэ гэдэг энэ агуулгараас явагддаг. За мэдээж хүн бол одоо захим ертөнцид өөрийнхөө одоо тэр эрх чөлөөг хангаснараа нөгөө талаараа хүн бол өөрийнхөө сонголтыг одоо байнга хийж байдаг. За гэхдээ мэдээж одоо захим гадуурхал гэхэлэр мэдээж хүн бол сонголт хийснээр тодорхой тэр сонголтынхаа одоо хариуцлага одоо үр дагаврыг өөрөө өөрөх ийм одоо байдалтай байдаг. За мэдээж одоо юу гэдэг захим гадуурхал гэхэлэр мэдээж ялангуяа хүүхдүүдийн дунд тий хүүхэд бол мэдээж тодорхой нас бие сэтгхүүн онцлогийн хувьд бол тэр болгон өөрийнхөө сонголтыг одоо өөрөө өөрөх тийм бололцоо байдаггүй учраас тэр хүүхдийг одоо ямар нэгэн байдлаар нийгмийн тодорхой бүлэгт хамаарагдах ч юм уу эсвэл ямар нэгэн сонирхлоороо хоббигоороо ингэж хүүхдүүд ингэж нэгдэж бүлэг болсныхаа нүүднээс тэр хүүхдүүдийг гадуурхах нийгмийн одоо зүгээс ч юм уу эсвэл одоо тэр тухайн хүүхдийн анги хамт олонны зүгээс тэр хүүхдүүдийг цөөнхийнхөө хувьд гадуурхах ч юм уу тий ийм байдал гэдэг бол өөрөө хүний эрхийг одоо маш хэмжээгээр зөрчиж байгаа юм аа тэр тухайн хүрээндээ учраас одоо гудамжинд байгаа одоо гуйлж байгаа хүүхдийг одоо гадуурхах ч юм уу эсвэл одоо ямар нэгэн байдлаар сонин содон хувц сунар өмсөж байгаа хүүхдийг гэсэн анги хамт олон зүгээс гадуурхах ч юм уу энэ өөрөө бас нийгмийн гадуурхал болчихж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ захим орчин гэдэг бол өөрөө тэр хүний эрхийг өдөр тутам бидний одоо амьдралд байнга одоо мэдрэгдэж байдаг. Харамсалтай нь одоо хүн тэр болгон тэр бүхнийг анзаараад эсвэл анзаарсан гэсэн одоо тэрийг хилээд тэр хүний эрхийг одоо хангахын төлөө одоо тэмцээд байх нь тэр болгон хүмүүст байдаггүй. Тэгэхээр нэг Аристотелийн нэг алдартай үг гэдэг сайн хүний одоо зөв хүний хийгээгүй зүйл одоо буруу хүний одоо үр төлөөс болдог юм аа. Эргээд одоо бид нар одоо хүүхдийн эрхийг, хүүхдийн гадуурхлыг одоо тоогоогүй төлөө эргээд бидэрт буцаад бид нар өөрсдөө эрхээ зөрчүүлэх эсвэл хин нэгэн одоо явцгүй эрх ашигтай хүмүүсийн тэр хийж байгаа тэр үйлдэлийнх нь үр төлөөс бид нар өөрсдөө болж болох юм аа. Тийм учраас бид нар өдөр тутмын таарлаж байгаа тэр хүүхдийн эрх, хүүхдийн гадуурхлыг тоомсорлохгүй өнгөрч ерөөсөө болохгүй. Тэгэхээр энэ бол ерөөсөө л манай философийн олимпиадын бас нийгмийн тий сангийн гэрүүллийн одоо үр дүн байх ёстой юм аа гэж бодож байгаа. За 12 дугаар сарын 6-ны өдөр хаана болж байгаа лээ олимпиад? За энэ хууль зүйн үндэсний хүрээлэнгийн одоо хурлын танхимд болно.
Тэгэд бас нэг манайх бас олимпиадын талаар ер нь ямар байрталтайгаар явагддаг гэхээр нэг 5 үзүүлэлтээр бол үнэлэгдэж дүгнэгддэг. Ер нь тэмцээн маань болдог. За тэгээд нэгдүгээрт нь бол дээр сургуулиуд маань орж байгаа сургуулиуд маань тухайн сэдвтэйгээ холбоод зургийн үзэсгэлэн одоо төлөөлөл болоод 3 зургийг бол сургуулиасаа бол авчирдаг. За хоёрдугаарт нь бол тэр оюутнууд орж байгаа оюутнууд маань бас өөрөө дүрд хуйлж агаад медиа бэлддэг тухайн сэдвтэйгээ уялдуулаад ямар хүний эрхийн асуудлыг хөндөх вэ гэдэг дээр энэ бол одоо бэлдэж ирэх 2 материал ажилладаг. За түүнээс гадна бол мэтгэлцээний кейсүүд дээр бол мэтгэлцээ явдаг. Тэгээд дээрэс нь философийн их одоо зохиол дээр яаж зөв үндэслэх вэ? Онлын болон тийм ээ үндэслэгийг яаж тайлбарлах уу гэдэг дээр тийм байхгүй дөрөвдөх одоо үзүүлэлт нь орж ирдэг. 5 дахь нь бол тэр ер нь философийн асуудалтай холбоотой тест гэсэн юм 5 ажиллбар дээр болон үнэлгээ бол дүгнэгдэж гардаг. Тэгээд бидний бас нэг зорилго бол түрүүний хэлсэн тэр медиа материал бэлдэх даалгавар төгсөн тийм ээ гэрийн даалгаврын медиа материал мөн зургийн үзэсгэлэн гэдгийг бол нийтэд түгээн үзүүлэх бол бүрэн боломжтой. Ер нь бол ихтэй сургуулиудаар цаашдаа бидний нэг арьсан зүйл нь бол тэр зургийн үзэсгэлэнгээ бол ихтэй сургууль болон эрдэнэ шинжилгээний сонирхсан байгууллагуудаар дамжуулаад оюутнууд маань оюутнуудын нүдээр маань өнөөдөр тэр захин мэрэгчлөө хүний эрх маань ийм байдалтайгаар харагдаж шүү ингэж илэрхийлж гин шүү гэдгийг бол олон нийтэд бас үзүүлэх тийм л сонирхолтойгоор бол бэлдэж энэ ажлыг бол хийж байна да. Тэгэхээр захин мэрэгчлөө дэлхийг улам одоо нягт болгож байна гэж хэлээд байна. Тэгэхээр зөвхөн газрын зураг дээр байдаг хэмжигдэхүүнээр одоо монголчуудыг хэмжгүй өнөөдөр бид нар захимаар даяарын Монголыг одоо тогтнуулах боломжтой гэж нэг хүн надад хэлжсэн. Гинт санаанд орж байна. Тэгэхээр цахим засаглал гэдэг бас сэдвээр та бүхэн энэ сэдвийг хөндөж энэ олимпиадад бас яригдах нь л дээ. Яг ер нь бол нөгөө захим эрх чөлөөний асуудал ярьж байгаа учраас саяын таны өөрөө чинь хэлдэг тэр захим засаглалын асуудал тухайн оюутнууд маань ямар кейсээр орж ирэх нь бид нөрөө сайн мэдэхгүй байгаа. Тэгэхээр бид нар одоо юу гэдэг өглөө шууд өгөхөөр одоо нэг тийм тодорхой зүйл бас хүүхдүүд ер нь бол философч өөр би түрүүнээс хойш бид нарын эхлээд сэтгэлгээ шүү дээ. Яаж сэтгэж нийгмийг ямар өнцгөөс олж харж байна. Тэр нь хамгийн гол чухал. Бид нарын ирээдүйн одоо үе маань ирээдүйн залуучуудад ямар сэтгэлгээтэй болоод байгаа. Бид нар ирээдүгөө тэд нар ямар өнгөөр одоо ч будна гэвэл одоо ямар өнгөөр олж харж будаж байгаа. Тэр сэтгэлгээ эргээд одоо нэг биднэрт гарч ич. Тэгээд тэрийг нь бид нар цааш нь дамжуулах хэрэгтэй гэж байна. Тэгээд өөрөөр хэлбэл бид нар зүгээр чи яг энийг хийнэ гэдэг ийм тогтолцоогоор өгөх хэрэгтэй. Бас харин тэдний сэтгэлгээг нь задлж өгөх хэрэгтэй. Задлаад ямар зүйл дээр илүү тэд нар өнцгөөс нь харж харах хэрэгтэй. Дээрэс нь бид нар ер нь цаашид энэ олимпиадуудыг ер нь сурчлагын үйл ажиллагаанд ч гэсэн ямар өнцгөөс бид нар олж хараад залуу юм нь ямар өнцгөөс олж хараа бид нар яаж тэр чиг хандлага руу нэг төхөж одоо илүү юмнуудаа чиглүүлэх вэ гэдэг нь болно чухал гэн. Тийм учраас миний түрүүнээс хойш хэлээд байгаа философи сэтгэлгээ юм шүү. Тэр сэтгэлгээний нэг онцлог нь хүний эрхийг яаж ойлгож сэтгэж байгаа юм бэ гэдэг нь чухалчилж байгаа. За шилдэг оролцогчид байдаг бах тийм олимпиадын шилдэгүүдийг бас бидэнд дуулгаж өгөөч. Энэ жилийн одоо бас өнгөрсөн жилийн шилдэгүүд энэ жил бас ямар гаргалгаатай орж ирэх бол гэж одоо өрсөлдөгч залуучууд нь бас харж хүлээж идэг бах. Манайх одоо зохион байгууллагуудын тоо нэмэгдэх тусам бас зохион байгуулалт маань илүү наривчлагдаж одоо шагналын сангаас ахуулаад одоо байдал бол жил ирэх тусам сайжирч байгаа. Энэ бол бас сайн зүйл л. Нөгөө талаас бол бид 2 одоо номинац тусгайлсан номинац байдгийн тэрний үеэр зэрэг шилдэг уран санаа дэвшүүлэгч нэг нь болохоор зэрэг шилдэг илтгэгч гэдэг тийм. Тэгээд өнгөрсөн одоо жилүүдэд бол шинжилгээ ухааны технологийн их сургууль, батлан хамгаалахын их сургууль, Монгол Улсын их сургууль гэсэн ийм сургуулиуд бол нэлээд амжилттай оролцсон. Би бүр онцгойлонд дуртахад бол батлан хамгаалах их сургуулийн оюутан Марал Эрдэнэ хаа тийм ээ. Одоо 2 ч удаа энэ тэмцээнд маань шилдэг илтгэгчийн одоо байрыг эзэлсэн байгаа. Тэгэхээр оюутан залуучуудад саяхан би хатан бол тогшин хийснийг дахиж одоо дуртахын зүйтэй байх гэж бодож байна. Ер нь энэ философи гэдэг чинь өөрийнхөө өрөмц мэдлэг тий хүмүүс бол их амархан гэж бодоод ер нь өөрийнхөө ертөнцийн зөвслөөрөнд тайлбарлаад байдаг л да. Гэтэл энэ бол өөр онлайн мэдлэг байдаг. Тэгээ энэ онлайн мэдлэгийн хүрээнд хүн өөрөө хэрхэн одоо үнэслэл төвшөөлж тийм асуудалд их шүүмжлэлтэй хандж сорж байгаагаараа тийм байгаараа ер нь философи мэдлэгийн онцлогийг бол илэрхийлж гаргаж байдаг. Тэгээ энэ одоо онлайн мэдлэгт чадвартай суралцаж гарч ирж байгаа ийм оюутнуудаас бол бас их сайхан санаанууд гарч ирдэг. Ер нь ч тэгээд бид нар бол
тэр ёстой гэдэг үгнээс их зайлсхийдэг. Тийм байх хэрэгтэй гэдэг тодорхой хайрцагт баригдахгүй. Тэр сэтгэлгээний эрх чөлөөгөө үзэл бодлоо илэрхийлэх энэ байдлаасаа хүүхэд өөрийнхөө одоо гэдгийг тэр оюун санааны эрх зүйлээ илэрхийлж гаргаж байх тусам манай олимпиадын үнц нь энд орших юм. Тэгэхээр залуучуудад бол одоо философи мэдлэгт дорлохын сацуу энэ онлайн түвшинд суралцаасаа нийгмийнхаа одоо бодит байдалд бодиттой эрх зүйл хийдэг байх чадвартай болоосоо гэсэн тийм үндсэн санаа манлинд байгаа. За баярлалаа миний урилгыг хүлээвч манай студид хүрэлцгээрч философийн улсын 9-р олимпиад зохион байгуулагдах гэж байгаа сэдвийн талаар бас энэ шинжлэх ухааны өвөрмөц сонин одоо гаргалгаануудын тухай манай үзэгчдэд сонирхолтой яриад илгэлээ гэж би их талархаж байна. Та бүхний ажил үсэд эрдэм шинжилгээний ажилд амжилт хүсье. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ өдрийн ярилцлага их өндөрлөж байна. Өдрийг сайхан өнгөрөөрэй.